За сайн уу залуучууд аа та нартай энэ өдрийн мэнд төргийн цацрал далайж байгаасаа үгийн шинэ дугаартай тавтамаарл. Тэгэхээр шинэ талооны дугаарыг яг одоо та бүхэндээ хүрэх гэж байна. За энэ талооны дугаарт маш сонирхолтой сэдвийг би сонгосон байгаа. Сүүлийн 2 жилийн хугацаанд бол миний хувьд яг энэ сэдвэр яг мэрэгжлийн хүмүүсээс нь баталгаатай их сурвалжаас мэдээлэлтэй мэдлэгтэй болох юмсан залуустай хэлж өгөөд хуваалцаад ингээд энэ талаар мэдхийнсэн гэж их хичээж, мэрэж, сурах гэж судалж мэдж байгаа энэ зүйлсээ ярилцъя гэж бодлоо. Санал бодлоо солилцсон. Тэгэхээр энэ юуны тухай байх вэ гэхээр техникийн дэвшил буюу одоо энэ техник технологи гэдэг зүйл сүүлийн жилүүдэд асар хурдтай хөгжиж байгаа. За энэ хурдтай хөгжиж байгаа техникийн дэвшлийг дагаад олон ажлын байр устж өгөө болж заримийнх нь хувьд болов хүн ажилласнаас илүүтэйгээр автоматчсан зүйлс илүү одоо ажлын бүтээмж өндөр байгаа учраас олон сая одоо хүн ажиллаа алдаж байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг ирээдүйд яг одооч төр бас ирээдүйд ч төр бидний хувьд шинээр үүсэх мэрэгчлүүд за бас шинээр үүсэх ажлын байрууд гэж маш олон одоо ингэж үүсэж гарч байгаа. Тэгэхээр эдгээр зүйлс дээр бид хэрхэн өөрснийгөө бэлтгэх шаардлагатай юм бэ? За бас ирээдүйд буюу одоо яг дөнгөж 10 жилийн дараа 2030 2040 2050 гэдээ яг энэ 10 20 жилийн дараагийн хамгийн ойрхон байгаа яг энэ жилүүдэд ямар ажлын байр болон ямар мэрэгчл илүү хэрэгцтэй байх магадлалтай бай. Яг энэ талаар өнөөдөр танартайгаа ярилцах гээд энэ дугаарыг бэлтгэж байна. Тэгэхээр би одоо яг энэ мэдээллүүдийн их сурвалжуудыг хэлж өгөн. Тэгээд та бүхэн бас өөрсний судалж мэдээд бас сонирхолтой бастайгаа хуваалцах ийм сонирхолтой зүйлс байгаа бол энэ бичлэгнийхээ комент хэсэгт өөрийнхөө сэтгэлийг хуваалцаад залуустай мэдээлэл өгөөрэй. За хамгийн ихний миний авсан мэдээлэл бол боловсролын албан ёсны вебсайт байгаа. Тэгэхээр Crimes and Education гэдэг энэ хүү вебсайтанд дурдсанаар бол сүүлийн жилүүдийн техникийн дэвшлиг дагаад ирээдүйд 20 жилийн дараа за 30 жилийн дараа хамгийн эрэлттэй байх мэрэгчлүүдийг товчхон дурдж өгсөн байсан. Тэгэхээр энд хамгийн номер 1-т нь болохоор хүний бидний одоо энэ оюун санаа буюу энэ тархины уян хатан байдал, оюун санааны уян хатан байдлыг судалдаг энэ судлаачдын ажил болон за бидний оюун тархины сэтгэн бодох чадвар дээр гарсан асуудал проблемуудыг шийддэг шийдлийг нь гарцыг нь хайж олдог энэ ажлын байрууд ихээр өснө гэсэн юм өсөх магадлалтай гэсэн юм мэдээлэл байсан. За дараагийнх нь бол сувилагчийн ажил маш ихээр орон тоон нэмэгднэ гэсэн юм мэдээлэл бас орсон байсан. Өнөөдрийн хувьд боддоор зайн робот шүүгээд нүдэнд харагдахаар хамт амьдраад явахгүй байгаа юм шиг боловч нүдэнд харагдахгүй ч гэлийн бүх зүйл ухаалаг болж байгаа. Энэ бол хагас одоо ухаачсан юм роботууд гэж хувьда харж байгаа. Тэгэхээр тун утгахгүй хэдхэн жилийн дараа гэхэд бидний өөрснийхөө одоо копицсан хувилбарууд 2 3 4 дэх хийдтэх байдгийн те им бидний хувилбарууд ингээд бидэнтэй хамт амьдрах боломжтой юм төгс роботтуудтай хамттай амьдрах юм 90% бидний хувьд их өрмөц зүнд амьдарч байгаа. Тэгэхээр яг үүнтэй хамаатайгаар хүн хүнтэйгээ харьцах энэ харилцаатай ажлууд бол маш ихээр нэмэгдэх магадлалтай гэдэг дээр бол би их санал хийлж байгаа. Ингээд дараагийнх нь хэсэг болохоор сэтгэл судлаач гэдэг ажил бас ихээр нэмэгднэ гэдгийг дурдж байсан. Тэгэхээр эрүүл мэндийн салбар дээр ялангуяа энэ бол яг илүү ихээр одоо хүмүүс ганцаардмал гэдэг ганцаардл гэдэг өвчнөд илүү нэрмдэх магадлалтай гэдгийг олон жишээ одоо мэдээллүүдээс авч байна. За тэгээд энэ хүү одоо вебсайтн дээр дурдсан дараагийн ажил болохоор биомедикал инженеруудын ажлын байр их өсөх магадлалтай гэж ийм мэдээлэл байсан. За үүнтэй бас санал нийлж байна. За сүүлийн жилүүд одоо энэ жишээлбэл яг одоо байгаа энэ нөхцөл бол биомедикал инженеруд лабораторид суугаад хими инженеруд за тэр биологийн одоо энэ бактериас үүсэж байгаа энэ өвчний судалж мэдгээд энэ судлаачдын ажил их одоо эргэлттэй байгааг яг өнөөдөр бол та шууд хараад хэлэх бах. Тэгэхээр хүний биеийн энэ дотор эргэцэн системийг судалдаг. За үүнийг яаж эрүүл байлгах, яагаад өвддөг ч гэдэг юм уу энэ бүх зүйлсийг нь судлах талаас энэ мэрэгжил бол ирээдүйд их өснө. А дээр нь давхар бидний одоо төгс хувилбар болох роботуудыг, роботын хамгийн төгс хувилбарыг бүтээх гээд байгаа учраас бүтээж одоо ажиллаж байгаа учраас бидний энэ
одоо бодит хүний эргэн системийн тухай, дотор эргэн систем, хүний тархины тухай судлах энэ мэдрэгшлүүд бол мэдээж эрс одоо нэмэгдэх нь ойлгомжтой. Сүүлийнхэн яг энэ вебсайтн дээр дурдсан байсан ажлын байр болохороо уран бүтээлчд. За энэтэй бол бас санал хэлж байгаа. Тэгэхээр хүн амьдрал байгаа газар мэдээж хэрэг урлагийн хүмүүс одоо кино, зохиол бичдэг, ном бичдэг, дуулдаг, бүжгэлдэг юм ямар нэг байдлаар яг одоо хүнээс гарах тэр гоё зураг зурдаг ч юм уу тэр үнэхээр ингээд төрцэн авьяастай тэр одоо хүмүүсийн хувьд бол урлагийн салбар гэдэг зүйл хүн амьдрал байгаа бол тэнд хамт явж гин гэдэг дээр бол би санал нийлж байгаа. За тэгээд дараагийн одоо хэсэг танилцуулах мэрэгчлүүд бол Мартик сургууль дээр байж байгаа бас олон удаа сонсож анзаарагдж түүнийгээ бүр ингээд тэмдэглэж бичснээгээ бас танартайгаа хуваалцъя гэж бодсон. Гэтэ энэ бол зөвхөн одоо таамаглал одоогийн байдлаар бол таамаглал Хаврын одоо яг энэ хичээлүүд дээр болов харж байгаагаар бүх төрлийн IT инженерүүд хамгийн хэрэгцээтэй байна гэдгийг олон удаа дурдж өгчээсэн. Тэгэхээр мэдээж технологи хөгжиж байгаа учраас IT инженерүүд нэгт бол номер нэгт энтэй санал нийлнэ. Хоёрдугаарт нь болохоор биомедикл, гуравт нь хими инженерүүд ингээд эдгээр одоо инженер бүх төрлийн инженери яг нь болохоор математикчдийн одоо ажлын орон тоо маш их нэмэгдэнэ гэдэгтээ бас санал нийлж байгаа. Мэдээж хэрэг энэ бүх техникийн дэвшил чинь код бичих, програмчлах юм ажил байдаг учраас тэр бүх одоо програм код болгоны арга математикийн ухаан явж идэг учраас математикийн бүх төрлийн мэрэгчлүүд эрэлттэй байна гэдгийг дурдсан. За давхар яг өмнөхтэй адилхан сэтгэл судлаач гэдэг мэрэгчл маш их болно. Хүмүүс одоо энэ техникийн дэвшилтэйгээр хамаатай ганцаарч гэдэг зүйл маш их болно гэдгийг их таамаглал их гарч байгааг олон зүйлээр харж байна. Тэгэхээр ер нь өнөөдрийн хувьд ч гэсэн тав хүн бас баг санал хийх бах. Өнөөдөр бид нар утсаа хараад интернеттэй бол iPad тэр зүйлээ үзэл тэгэл компьютер iPad утастайгаал байх юм бол ганцаараа амьдрал тэгэл яг тэр компьютер утсаараа дамжуулаад нэг олуулаа байгаа юм шиг нэг олуулаа хоол идээд байгаа юм шиг хоол идж байгаа хүний бичлэг үзэж ин олуулаа ингээд шагалдаад юм ярьж байгаа юм шиг хоолон хүн цуглаад юм ярьж байгаа бичлэгийг тавиал орчихдаг тэгэхээр илүү ингээд нэг юм сэтгэл тайван болдог гэтэл яг бодит үнэн байдал дээр та яг ганцаараа байж идэг тэгэхээр ирээдүйд бид нарын одоо дөнгөж одоо 10 жилийн дараа 20 жилийн дараа 30 жилийн дараа гэхэд яг төгс одоо яг энэ робот гэдэг зүйл бидэнтэй хамт одоо оршиж амьдрах учраас хүмүүсийн одоо бидний ирээдүйд болсон дүүнэр хүүхдүүдийн үе болвол роботтой хамт амьдраад ирэхээр их ганцаардл сэтгэлийн ганцаардл гэдэг зүйлтэй болно гэдгийг их таамаглаж байгаа мөлий. Тэгээд үүнтэй хамаатайгаар их ганцаарцсан хүмүүс мэдээж сэтгэлээ уудалж онгоолгож ярих шаардлагатай учраас хүн хүндээ дэм болдог ажлын байр буюу одоо сэтгэл зүвч хүний сэтгэлийг сонсдог, тайвшруулдаг энэ ажлын байр маш их нэмэгдэнэ. А дээр нь сүлжээчийн ажлын байр маш ихээр нэмэгдэнэ гэдгийг бас одоо яг энэ Harvard дээр байж байгаа хугацаанда анзаарч энэ таамаглалуудыг сонсч илээ. Тэгэхээр бидний энэ олон одоо хувийн чанартай энэ олон мэдээллүүдийг хадгалах тэр ажлын байрнууд илүү их нэмэгдэнэ гэж бас одоо магтлал гарч байгаатай бол би санал нийлж байгаа. Ялангуяа бас сүүлийн үед бол бас яг энэ чиглэлээр илүү их одоо ажлын байрнууд эргэлттэй байгаа гэдгийг бас их сонсч байгаа. Харин хамгийн сүүлийнх нь мэрэгжлийн хувьд бол бидний оюун санаа за бас дурсамж хадгалдаг одоо яг энэ тархины системийг илүү судалж бас энэ тархинд мис тасл хийдэг энэ ажлууд бол илүү их одоо эргэлттэй болж нэмэгдэнэ өснө гэсэн ийм магтлалыг бас их олон одоо мэдээллүүдээс авч байна. За тэгээд энэ удаагийн дугаарыг хувьд бол одоо ийм өөрийн одоо судалж мэдж байгаа зүйлсийг та нартайгаа хуваалцаад за бас яг энэ их сурвалжуудыг энэ дурдаад та бүхэн маань бас өөрснийхөө саналыг илгээх баха хоорондоо бас яг энэ талаар илүү гоё сонирхолтой яриа өрнүүлэе гэж бодоод энэ бичлэгийг бэлдлээ. Өнөөдрийн энэ дугаартаа анхаарлаа хандуулсан та нартай бүгдэнд нь маш их баярлалаа. Дараагийн 7 өдрийн дугаараар эргээд уулзъя залуучуудаа. Баярлалаа.